Баянцурх дүүргийн хэмжээнд 19 шинжилгээний цаг ажиллаж байсан. 12 сарын 21-ээс 27-ны хооронд 90 мянга хүртэл иргэнийг хамруулахар төлөвлөсөн бүх бэлтгэл зохион байгуулалтыг тэгж явсан байгаа. За ингээ 27-ны өдөр бол тодорхой хэмжээгээр хамралт хангалтгүй 50 мянга гаруй хүнтэй байсан. Ийм учраас одоо шинжилгээг 3 хоногор сунгасан байгаа. Дээр нь одоо өчигдөр нийслэлийн салбарын тамгийн газраас нийслэлийн онцгой комиссаас шийдвэр гараад явуулын багуудыг бусад дүүргийн эрүүл мэндийн байгууллагаас ажиллагаа ярьлуулж байна. Ер нь энэ Баянзүрх дүүргэд явагдаж байгаа бүхэл үйл ажиллагаа нь төрийн байгууллагууд одоо гардан үйл ажиллагаа зохион байгуулж байна. Одоогор бол 61048 иргэний шинжилгээг өчигдөр орооны байдлаар хийсэн байгаа. За шинжилгээний цэг болгон дээр мэрэгжлийн хяналтаас 2 хүн ажиллаж байгаа. За нэгсэндээ халдвар хамгааллын дэглэмийг хэрхэн барьж ийн гэсэн хяналтыг тавьж ажиллаж байгаа. За дээр нь тодорхой хэмжээнд заавар зөвлөмжөөр хангаж ажиллаж байгаа. Шинжилгээнд хамрагдаагүй үлдсэн архаг өвчтөе бас гэрээсээ гарах боломжгүй хүмүүс байдаг л да. Энэ хүмүүсийн шинжилгээг бол гэрээр нь явж авахар шийдэд тэр явуулын 18 багийг нэмж ажиллуулж байгаа. Тодорхой хэмжээгээр гэрээр нь явж шинжилгээ авч байгаа. За тэгэхээр одоо бол шинжилгээний маань одоо хугацаа 8 дахь хоног дээр явж байгаа 60 мянган иргэний шинжилгээ хийгдсэн байгаа. Тэгэхээр одоо үлдсэн 3 хоног дээр 3 хоногтой багтаад хамрагдаагүй одоо 30 мянган иргэн маань идэвхтэй шинжилгээний цэгүүдээр очиж хамрагдаж болно. Тэгж хамрагдахыг уриалж байна. За нийтдээ болох энэ үйл ажиллагаа 21-ээс эхлээд 7 хоногийн хугацаатай төлөвлөгдөд нийт 4 мянган хүнээс шинжилгээ авах төлөвлөгөөтэй байсан. Тэгээд хүмүүсийн иргэдийн хамрагдалт бол хангалтгүй байсан учраас дахиад 3 хоногоор бол сунгасан байгаа. За тэгээд сунгаад 20-30 хүртэл маргааш их хүртэл бол ажиллах байгаа. За одоогийн өнөөдрийн байдлаар бол 4000 иргэн хамрагдах ёстойгоос манай цэг дээр 3300 хүн бол хамрагдаад байна. Тэгэхээр маргааш нэг өдөр байгаа бас авна. Өнөөдөр одоо бас байгаа учраас бол хамрагдалт бол 100% одоо хүрэх байхаа гэж бодож байна. Нэг зэрэг бол 2 одоо манай лаборант байгаа. Тэгээ 2 зэрэг аваад 2 зэрэг бүртгээд явж байгаа. 9 цагаас эхлээд 17 цаг хүртэл бол ажиллаж байна. Зак крупный на. Сууж штэ. Цааталт нь загсаад Yes, I'm going to.